Өнөөдөр имчлэхээр бид нэг амтай Minecraft тоглож үзсэн бөгөөд имчлэхээр дууслан фэд бий лайк болон subscribe дараарай. Enjoy. За тэгээд хөтөлгийнхаа нөмөний start difficulty дэрэгцсэн юм байна. За нэг амтхарын тоглоомд тусах гэж үзэх бол миний хүн яач ба. За таймер асаач. Аа, за таймер асаач. Тэгээд эхэллээ. 3, 2, 1. Йоо, дэмж авсан байх сай. За, энэ уулаас буух гэж хөтөлнө нь маш их скид хэрэгтэй. Oh shit. Араас хөдөлчлөө. Ишээ буугаад, ишээ буугаад, ишээ буугаад. Нэг л буруут хэлэ бол дуусаа. Окей. Юу вэ? Тэр яах вэ? Надад тэр яах юм байна. Хуп. Хуп. Хуп, хуп. За энэ паркур явах чи байна залуус. Оо зүгээр орж ирээд эндээс ингэч хөлсөн юм шиг. Яа! Тэтгэлж чадлаа. Буцаад доошо буух нь байна шүү дээ. Энд чи режен хийдгүй маш яваач камераар сэвтээ дуурайх юм бэ. Окей. Уу. Йой. Окей, за гайс. Хэдүүлээ. Бараг бууад ирлээ. Ихи явах зүг болов. Зүг баха. 3 блокийг гай үсэрчдээ юм шиг байна. 3, 1, 2, 3, 3, 3, 3, 3, 3, 3, 3, 3. Окей, хэдүүлээ доош хүрээд ирлээ. За. Planes. 2 минут 10 секунд төрлөж ирлээ. Нэг амтай, нэг амтай, хамгийн гол нэг амтайхаа санах хэрэгтэй. Уу. Матан дээгүүр. Уу. Йой. Йой. Залаасаа нэг юу болоод байна. Дайтал. Йой. Яй. 2 минут 49 секунд болчихлоо. За 2 минут 3 минут болж байна. Одоо лава дээр маш болгоомжтой байх хэрэгтэй. Нэг алдах юм бол дахиад эхлэнэ. Oh my god. Яй. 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 Энэ үрч баг арай зүгээр ахгүй байна. За дараах нь хэсэг мөн үү? А саний хэсэг багш байна. Оо ноо. Ичи ичи ийсе биш дээ. Ингээд л ингээд л. Юу нөө? Аюу чадлаг. Окей, за гүгрэ. Яй, сая өгч шít. Саяны бүрхсрэл үнэс өвтэй л өгөхөө. Уу, аа, fuck you энэ тоо. Дээс өвтэр ирчлээ. Гүш гүч гэдэг. Айна л ийсэн юм биш. Саяны лава нь бас ийсэн юм байна. Дэйс юм ч юм уу биш ч юм уу. Савсем ага. Оо маян жи. Э пацаны. Ин бур. Яах гэдэм бэ? Йоо, тийм байл хөтэ.
Яах юм бол? Яагаад ийм болчихв? За удаа оролцсон хэсэгт хэлүүлээ яг яах нь ойлголоо. Тэгэхээр хэлүүлээ эхлээд яах юм шиг байна. Энэ хөртлөө ирээд ингээд амьсгаагаа авах юм шиг байна. За тэгэхээр нэг угаасаа би сэлж болохгүй чи нэг хуучны version болохоор одоо тэгээ яаж амьдрах юм байна? Оо энэ чинь асгалт юм биш үү? Одоо буцаад яви. Энэ ч асгалт асгалт юм байна. Буцаад яви. Ань таасаа дугаас сонголт болох шүү. Би загас байна. Би загас байна. I am fish. Уу, флеш, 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 флеш. Кань я сапчи. I'm fucking fuck. Fuck, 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 fuck. Ah, fuck. Зодоо орлоо хэс хэдүүлээ чи ирч чадлаа. Удаа чиж тэр цаг байна л та. 1 минут болсон байна л та. За. Одоо хэдүүлээ буцаагаад эндээшээ гараад саяхан далаад тийс бүлэн заwaan байла. Энэ одоо хар модтой хэсэг болчлоо. Forest гэж байна. Эн дээр гарагдчих шиг байна. Гарахгүй үйл яах юм. Гарахгүй үйл үү? Гарахгүй үйл явахгүй юм шүү. Аа тийг гарахгүй үйл явахгүй байна. За тэгвэл гарахгүй юм. Гарах гэсэн мэлдэ таавал. Окей, окей, let's go. Опа, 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 опа. Чиний портлог. Опа, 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 опа. Опа, опа. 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 Опа, опа, опа. I am Tarzan. Tarzan. Run, run. Run, run. Just run, boys. Oh no. Oh no, what? Энэгээр гарах гарч шиг байна. Энэгээр юм уу? Гур скэрэ тэр залуу байна. Бид нар дуусах шиг боллоо. Залуусаа. OMG. Дараа чи ба юунд ороод ирлээ? Шууд там үржилж байна. Хэдүүлээ марафон орж байгаа санагдаж байна. Гүүгэд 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 оорой. Хупа хупа. Айлс хурдан гүүгэд оорой. Спидранер. Үсчлээ гэж бодлоо шүү. Та юу удаашраад эхлэхээр хуу юу лава вэ? Ой. Ой. А чи паркор муутай хүн юу лава вэ? Паркор биш ээ, юу паркор муутай вэ? Аа! Fuck! Гэхдээ за хэдүүл энэ замаар нь яваад үзье. За явахгүй манай тоглосон юм. Чи нэг юм байсан биз дээ, guys. Уу. Уу. Индор о индор зам байж шээ. За индоогор. Гэц яах вэ? Опа, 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 опа. Опа, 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 опа. Опа, опа, опа. Дочла, дочла. Дочла разохом. You can do this. Ра. Энд чарат чиком шүү. Арим утаар ашо. Уу, тэр л жоо тэр. Чи торхоо тэр дижитал биш. Окей. За. Аа, нэг юм өгч байна. Энд хийлгэнэ. Төсөглийн уул гэж шүү байна. Энд төсөглөл хийлгэж чуул гэхтээ. Төсөглийн уул. Yeah. Deixa, deixa.
Яаж буух юм бол? What? Энэ яаж вэ? Хаалт дээр шүү дээ. Ингээд ингэж бууж ирээд дашин гоо. Энэ хаалт байна. Яах юм бол? За тэгээ энэ үрэл ингээд дуусчих шүү байна. За тэгээ энэ удаа ажиллуулсан баярлаа. Тэгээ subscribe болон like дараарай. Тэгээ баярлалаа.